Өглөөний мэнд. За, дөнгөж өчтөр маш ирсэн байхгүй юу? Өглөөний цайныхаа хоол хүнсийг цуглуулж юмж. Тэгэхээр өнөөдөр зүгээр байгаа юм ашиглаад сайхан өглөөний цай бэлдээд өгч. За, ямар ч чи нэг тараг авсан юм. Тэгээ энэ нэг зүгээр өмнө нь чийсэн уяас байна. Ямар гоё харагдчих. Би заримдаа болохоор орой хас юм жоохон өсөд байдаг байхгүй юу? Тэгэхээр үе дуу навьяас иддэг. Тэгэхээр нэг юм навьяас иддэг. Өглөө идэж болтол юм байл л дээ. Хата болж болдог байна. Тэгээ бас нэг юм журч. Өнөөдөр хичээл тарчаад сайхан хүнсээ цуглуулъя дөө. Тэгээд энэ цангис юм. За. Цангисыг боловсрол амар идэж шин. За, ямар ч гэсэн гартаа материалаараа нэг иймэрхүү юм болгочлоо дөө. За, одоо болохоор өдрийнхөө хоолыг бэлтгэж чинь гэсэн чинь бас хамгийн ногоонууд дуусчих. Йоо, хичээл тараад ногоонууд авахгүй бол өчтөр нөгөө орой ирээд тэг ерөөсөө дэлгүүр мэлгүүр гарч ногоогоо цуглуулж амжаа. Би уг нь бол амар их ногоо идэх байхгүй юу? Хоолны барай 80% ногоо идэх. Тэгсэн чинь арай ямар ч ногоо болчих. Цагаас амарлах гэж яваад ямар ч гэсэн хоолоо хийчлээ, тэгээд сайн байсан идэх юмараа болоод. Би ер нь гадуур амар хоол хийдэг байхгүй юу? Тэгээд жоохон шинэ хичээлгүй, тэгээд ходоод нөгөө жоохон эвгүй болоод байгаа учраас ер нь гэртээ ингэж хоолоо хийж авч явъя гэж ер нь хичээж байгаа. Тэгээд хаяа яг хийх боломжтой болсон үедээ сайхан хоолоо хийгээд аваа явж байгаа. Өө, ногоон бит харагдах хэвээр. За, явах явах. За, одоо нүүр мөрөө ботож нэг хүн төрхөнд оръё доо. Нүрээс нэг амар хүнд буддаггүй. Хөнгөн сайхан цэвэрхэн будахыг ер нь бол айгүй хичээдэг. За, нүрээ бодоод тусчлаа. Одоо бүгд хичээлдээ явцгаая. Түүнтэй ялтаас тунгуудтай чамаас авчих. Бидэд би нэг юм өгсөн чинь. Ялч гоё гэж гоё. Чамаас авчих шүү цагаан. Би нэг тийм би юу чи нэг тийм. За, хичээл дууссан. Тэгээд хүнсээ цуглуулах явж байна. Тэгээд ер нь ингээд аюу олон хүмүүс надаас ингээд анагаахын хичээл яаж ордог вэ гэдээ аюу асуусан ахгүй юу. Тэгээд ер нь бол багш багшийнхаа арга барилаас шалтгаалдаг. За, тэгээд өнөөдөр болохоор манай ангид орсон хичээлийн үед болохоор багш эхлээд бид тэдээс жоохон жоохон юм асуугаад, асуулт асуугаад хичээлний холбогдлолтой. Тэгээд case ажилласан. Багш туваалгаж хагаад case ажиллалаа. Тэгээд case ээ ярилцаад, тэгээд багш өөрөө хичээлийг одоо бид тэдээс ингээд харилцан ярилцах маягаар тэгээд хичээл тайлбарлаж өгсөн байгаа. Би сая хүнсээ цуглуулна гээд нэг дэлгүүр орсон чи баг ямар ч ногоо байлгүй гинэ. Нэг зүгээр өөр нэг дээгүүр нь байдаг. Эцсний дэлгүүр ороод шал өөр юмнууд аа гараад ирдэг шүү дээ. Өнөөдөр гадаа бүр амар гоё байна. Тэг жоохон тэг жоохон нөгөө замын хажууд бичлэг хийгээдсэн чи хажууд нь амар их нөгөө нэг машины чимээ ороодсан байна. Дөнгөцөө гэрт ороод ирлээ. Тэгээд одоо хувцас солиод төв сургууль руу явна. Яагаад тэгэхээр өнөөдөр манай холбооныхан одоо уулзаад могоо жилийн золголтыг хийж байгаа. Тэгээд бүгдээ хувцас солилцгоё. За, хөөрхөнлээ. Өнөөдөр хүн бичлэгтэй хамт исэн бүгдэнд нь баярлалаа. Баяртай. Сайхан амраарай.